Гол санаа нь сонгуулийн тухай хуулийг үндэсний нийтлэг эрх ашигт нийцүүлэн баталж байж ирэх сонгуульд сайн улс төрчид гарч ирнэ гэж Нэг ардчилал клубын гишүүд үзэж байна. Тэгэхийн тулд улс орны хөгжлийн ийм эгзэгтэй цаг үед улс төрийн сонгуулийг оновчтой тогтолцоогоор шударгаар явуулж нээлттэй, хариуцлагатай засаглал бий болгох нь бидний өмнө тавигдаж байгаа цаг үеийн хамгийн тулгамдсан асуудал, шаардлага болоод байна гэж үзэж байгаа юм. Энэ шаардлагыг хангах хувилбар нь бол пропорционал давамгайлсан сонгуулийн тогтолцоо гэж клубын гишүүд үзжээ. Ямар нэгэн байдлаар пропорционал элемент орох ёстой. Тэр дундаа улсын хурлын 76 суудлын чинь ядаж нэг талаас цөөнгүй хувь нь Монгол улсын эрх ашигын төлөө дуугаа гаргадаг. Асуудал ярихад манай тойрогт гэж жижиг юм ярьдаггүй байгаасай гэж үзэж. Нөгөөтэйгүүр жижиг юм ярьдаггүй гэдэг чинь тэр асуудал Монгол улсын хэмжээнд мартагдана гэсэн үг биш. Харин эсрэгээр улсын хурал дээр биш, тэр нь орон нутгийнхаа засаг дарга дээр, орон нутгийнхаа эрдэнэ хурал дээр яригддаг, шийдвэрлэгддэг, мөнгөний болоод эрх мэдэлтэйгээ байна гэсэн үг байхгүй. Тэгээ энэ бодлогын хэмжээнд л асуудлыг ярья гэж. А хоёр дахь нь хариуцлага улс төрчид. Үнэхээр хэлсэн үгэндээ хүрч чадаагүй тойргоо солиод гүйж зугтаачихдаг биш, сонгогчдынхоо өмнө буцаад очиж чаддаг, нам нь ч тэр, улс төрчин ч тэр хариуцлага үүрч чаддаг тийм тогтолцоо руу очъё гэж бодож байгаа бол сонгуулийн үед нам нь өөрөө ил гарах ёстой. Тиймээс Улсын хурлын намрын чуулганаар хэлэлцэх сонгуулийн тухай хуулийг үндэсний нийтлэг эрх ашиг, иргэд сонгогчдын эрх ашигт нийцүүлээд батлуулах, шударга хариуцлагатай сонгууль явуулах үүлсэд өөрсдийн хувь нэмрийг оруулах зорилгоор Ардчилсан намын гишүүдийн Нэг ардчилал клубээс санаачлан шударга сонгууль, хариуцлагатай улс төр хэлэлцүүлгийг зохион байгуулахаар болсон байгаамаа. Хэлэлцүүлэг маргааш 11 цагт Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын шинэ байрны уулзалтын танхимд болох юм байна. Хэлэлцүүлгээр Нэг ардчилал клубын гишүүдээс сонгуулийн тогтолцоо, тойргийн мандатын тоо болон сонгуулийг нээлттэй шударгаар зохион байгуулах, сонгуульд нэр дэвших эмэгтэйчүүдийн төлөөллийг нэмэгдүүлэх зэрэг асуудлаар илтгэл тавьж чөлөөт хэлэлцүүлгээ өрнүүлэх юм байна. Хэлэлцүүлгийн дүнг улсын их хурал суудалтай намуудад хандан уриалга хэлбэрээр гаргах юм байна. Гандулан Баатархүүнаар мэдээллээ.